Сайн байцгаана уу? Өнөөдрийн та бүхэндээ танилцуулах бүтээгдэхүүн бол Овс төмөр шкаф СО 87. Энэхүү шкафны маань өндөр нь 180 см, өргөн нь 90 см, доторх гүн нь 40 см-тэй байдаг. За, шкафны материалын хувьд гэх юм бол ган төмөр материалтай, эко үнэргүй будагтай. За, хаалга бүрт нэг түлхүүр, нэг запас түлхүүртэй байдаг. За, зэвэрч гаждаггүй нугастай. За, шкафны доторх зохион байгуулалтын хувьд гэх юм бол дээрээ хоёр шилэн хаалгатай, дундаа нэг тавиуртай. За, дундаа гурван шургуулгатай. За, шургуулга бүр нь нэг түлхүүрээр зэрэг цоошлогдож нээгддэг. За, энэхүү шкафны маань хамгийн гол онцлог нь дотроо safety гэдгээрээ давуу талтай. За, доороо мөн хоёр битүү хаалгатай бөгөөд дундаа мөн нэг тавиуртай. За, ингээд өнөөдрийн бичлэгтээ хамт байсанд баярлалаа. Та бараагаа сонгоод манайхаар эргүүлээд төгсрүүлээд аваарай.